Баримтлын эхний тэмээ баригдсан бөгөөд үлдсэн дөрвөн тэмээг энэ ондоо багтаан уралж, элсэн махан бүхий орчин үсгэж, хөвөөгөрн цэцэг таран гэрэлтүүлэг хийж, сандал сүйдрүүч байрлуулж, ижбрүүн тогчилтын ажил хийхээр төлөвлөсөн байна. Гэвч эдийн засаг хүндхэн нийслэлийн төсөв танагдсан энэ үед авцамын улсурд 1.39 саяын үнэ бүхий баримт барих нь цаг үе олоогүй шийдвэр гэдгийг хэлэх хэрэгэд цөнгүй байсан юм. Яг хөшөө барихын хувьд бол болно л та. Нийгэм одоо ингэдэг нөгөө айгүй хямралтай байгаа гэсэн энэ жилд бол нэг хөшөө 39 сая төгрөгөөр босгоно гэдэг чинь бас арай л нэг сэтгэл багтахгүй үнэтэй. Тэгээд хоёрт гэх юм бол одоо энэ хямрал зарлсан үед бол 39 сая төгрөгөө оруулаа. Арай л өөр юм зарцуулбал зүгээр юм уу гэж бодож байна. Гэхдээ энэ жилдээ ч юм уу ирэх нэг 3 жилдээ бол энэ хөшөө одоо яаран барих гэдэг шаардлага байхгүй юм шиг санагдчихэж шүү дээ. Харин албаны хүмүүсийн мэдээж байгаагаар тус баримт нь Монгол ах хөвс сурчилсан хөшөө баримтлын чиг хандлагыг өөрчилсөн зохицолбор болно гэж байгаа юм. Гэсэн ч өртөг өндөртэй баримтлыг энэ жилдээ багтааж хийх хэрэгтэй юу гэсэн асуулт олон нийтэд байсаар байна. Энэ тэмээ маань одоо зохицолбороор одоо бүр нэрээ бол 5 тэмээ байх ёстой. Тэгээ орчны тогтолцоо бас энэ дээр бол одоо орно. Ямарваа нэгэн мэдээж баримл бол хийгдэхтэй мэдээж зөвхөн баримл хийгээд тавьчихвэл тухайн баримл өөрөө тухайн орон зайтай өөрөө амилж идэх учраас орон зайн одоо шинэ тогтолтын ажлууд бас тусгаалan энэ дээр тусгагдчих өгсөн байна. Яг одоогор бол яг тогтолтын одоо болон бусад төмөнүүдийн задрага зардлыг бол одоо зэрэгч ажлын албанаас одоо тодруулах зүйтэй байна. Эхний төмөн дээр бол ойролцоогоор нэг одоо 30 цай төгрөг одоо зарцуулсан байгаа гэсэн тооцоогдсон байна. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод 160 орчим хөшөө баримл байдаг. Эдгээрийн 90 орчим хувь нь их тойруугийн гудамж буюу хотын төвд байрладаг. Угтаа бол хөшөө баримтл нь өөрийн гэсэн орон зайтай байж тухайн орчны чимжээдэг. Гэтэл сүүлийн жилүүдэд баригдаж байгаа хөшөө дурсгалууд хоёр байшингийн дунд эсвэл замын уулзвар гэрчлэн газар баригдахаас гадна өнгө үзэмшгүүн дээр хин нэгний дурсгалын хөшөө голц байдаг юм а. Гэхдээ дээр хөшөө баримтлуудыг бүгдийг нь нийслэлийн төсвөр барьдаг гэвэл бас өрөсгөлөө. Бүгд хөшөө байрлуулах ажил маань яг улс нийслэлийн хөрөнгөөс гихээсээ илүү ерөөсөө л би түрүү хэлсэнтэй ямар нэгэн алдартан хүний үр сатн ч юм уу эсвэл нэг нутгийн зөвлөл ч юм уу те эсвэл тухайн одоо юу гэдгийг хүний нэртэй сангууд байдаг эдгээрээс санхүүжиж ихэнх одоо хөшөө баримл маань босчихэд тийм учраас бол нийслэл дээр бол юу гэдгийг нийслэлийн хөрөнгөөр одоо нэг тэдэн сая төгрөг бид нар хөшөөнд зарад хийнэ гэсэн тийм төсөв бид нарт байхгүй. Тухайн одоо сангаас ч гэдэг юм уу одоо иргэн аж ахуй нэг жийс одоо бид нар санхүүжилтээ гаргах гэж байна. Ингээд нэгсэн тохиолдолд шин журмынхаа дагуу шин тавигдах шаардлагынхаа дагуу байрлуулгад явах боломжтой гэж үзэж байна. 2015 оны Дэвчийн хэмний таны гэсэн уриадгаар шийдлийн засгийн газар ажиллаж эхэж гэлээ. Энэ чүднээс олон чухал газруудын төсвийг 50 хүртэлх хуваар тансан юм а. Гэтэл нийслэл өөрийн төсвөөс зөвхөн хөшөөнд зориулж 30 гаруй сая төгрөг төсвөлж байгаа нь нүдөө олоогүй ажил болох юм а. Дочхондоо бол энэ жилдээ биш ирэх жилүүдэд дээрх ажлыг хийхэн зүйтэй гэсэн байр суурийг иргэд илэрхийлж байна.